шүү дээ. Монгол улсын их хурлын 2021 оны хаврын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийг Монгол улсын их хурлын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ын 4-р хэсэг, Монгол улсын их хурлын чуулганы хорлтооны дэгэн тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11-р хэсэг заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хороноос боловсруулж байнгын хорооны 2021 оны 1-р сарын 27-ны өдрийн хурлтаанаар хэлцлээ. Төрийн байгуулалтын байнгын хороо Улсын их хурлын 2021 оны хаврын ээлж чуулганаар хэлцэх асуудлын талаарх Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулахдаа нам эвслийн бүлэг, байнгын дэд төр хороо болон хууль санаачлагчийн саналыг үндэслэх хуулийн зохицуулалттай тул Монгол Улсын ерөнхийлөгчөөс 5, Монгол Улсын их хурл дахь Монгол Ардын намын бүлгээс 81, Улсын их хурлд гарц намын бүлгээс 17, аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хорооноос 6, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооноос 6, боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорооноос 11, ёс зүйн сахилах хариуцлагын байнгын хорооноос 1, нийгмийн бодлогын байнгын хорооноос 20, хууль зүйн байнгын хорооноос 7, эдийн засгийн байнгын хорооноос 12, улсын их хурлын гишүүдээс 14, засгийн газраас 80 санал тус тус ирсэн бөгөөд давхарцсан тоогоор нийт 263 хууль тогтоомжийн төслийн санал ирсэн болно. Монгол Улсын их хурлын 2021 оны хаврын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулахдаа 1. Хаврын ээлж чуулганаар хэлцсэн батлахаар хууль тусгайлан заасан хууль тогтоолын төслүүд 2. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын 2020 оны 2 дугаар тогтоол заасан хууль тогтоолын төслүүд 3. Монгол Улсын засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлагатай эрхцэн орчин бүрдүүлэх чиглэлээр тэргүүн ээлжинд хэлцэх хууль тогтоолын төслүүдийг багтаах зарчмыг баримтлан нийт 50 төслийг улсын их хурлын тогтоолын төсөлд тусгасан болно. Хэлцүүлгийн шатанд байгаа хууль тогтоолын төслийг үргэлжлүүлэн хэлцгээр мөн COVID-19 цар тахлын үеийн нөхцөл байдалтай холбоотойгоор Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төсөл болон хууль санаачлах эрх бүхий субъектуудаас өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийг тухайн ээлжийн чуулганаар хэлцэх асуудлын дарааллалд оруулахыг хууль заасны дагуу Улсын их хурлын дарганд иргэдэх зөвлөлийн саналаар шийдвэрлэхээр тогтоолын төслийн 2-3 дахь заалтад тусгасан юм а. Тогтоолын төслийг хэлцэх үеэр Улсын их хурлын гишүүн Бямц цогт Гамболт нар асуулт асууж хариулт авч Улсын их хурлын гишүүн Инх Болт ээлж чуулганы хэлцэх асуудлын тухай Монгол Улсын их хурлын тогтоол батлахтаа тогтоолд оруулах хууль тогтоомж бодит хандахгүй бол энэ улсын их хурлын ажлын биелэлтэд сөргөөр нөлөөлөх тул цаашид уг асуудалд анхаарал хандуулах шаардлагатай талаар санал илэрхийлсэн болно. Улсын их хурлын гишүүн Бямц цогт Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэл батлах тухай Улсын их хурлын тогтоол тусгайгүй асуудлыг улсын их хурлаар хэлэлцүүлж батлуулахар Монгол Улсын засгийн газраас санал өгч байгаа нь төрийн бодлого тогтвортой уялдаатай төлөвлөлттэй байх зарчим нийцэхгүй байгааг онцлоод өөрсдийн батлсан үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт түнд нийцүүлэн батлсан хууль тогтоомжоо дагаж мөрдөх хэрэгжүүлэх ажлыг өөрчлөсөн эхлэх зүйтэй талаар саналаа илэрхийлж холбогдох зарчмын зөрүүтэй санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүүд бол уг асуудлаар цөөн холхоо илэрхийлсэн. Түнчлэн улсын их хурлын гишүүн Пүрэв Дорж нийгмийн даатгалын сангаас олох тэтгэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг тогтоолын төсөлд нэмж тусгуулах санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүй болно. Монгол Улсын их хурлын 2021 оны хаврын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Тогтоолын төсөл болон байнгын хорооны санал дүгэлтийг та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын 2021 оны хаврын ээлж чуулганаар хэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Тэр байнгын хорооны танилцуулгатай